ажлуудыг урагшлуулсан байдлыг бас харгалзаж үзэх, тухайн салбаруудын нөхцөл байдал өчигдрөөс гүйцэтгэлийг танилцлаа шүү дээ бид нар. Тэгэхээр тухайн салбар, тухайн сайд ажлын ямар үр дүн гаргасан. Дээрээс нь олон улсын харилцааны их олон асуудал байна. Өнөөдөр их байнгын чинь хоёр томаах асуудал орлоо шүү дээ. Агарын гүлийн түлшний асуудал байна. За бас нөгөө гайлын импортын татварын хуулийг бид чинь нэг яралтай гормоор засгийн газар өргөн нийлүүлсэн байсан. Тэгээ олон улсад одоо бас Оросын холбооны улсад очих гэрээ хилцэл зурах гэдэг олон асуудал байгаа учраас зарим салбарт одоо зарим сайдныг өвлрүүлэн ажилуулах шаардлагатай салбарууд бас байна. Энэ зөвхөн биднээс шалтгааллах асуудал бол биш шүү дээ. Тийм учраас энэ салбаруудын сайд нарын гүйцэтгэлийг харж байна. Олон улстай харилцаа бас тогтоосон байсан асуудлуудыг харж байна. Тэгэхгүй бүх юм шинээр эхлэхээр бид нар тул тийм цаг хугацаа байхгүй учраас салбарын сайд нарын ажилдаа хэр хандсан бай гэдэг энэ асуудлуудыг нэлээд харах шаардлагатай байсан. Тэгээ би өчигдөр бас гүйцэтгэлийн тайлан хэлцэх үеэр бол салбарын яам болгон дээр хийсэн ажлуудыг танилцсан. Нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Биднэрт бол одоо 5 дугаар сарын 1-ний төсөө хүрээ мэдээлэл, төсөө хүрээний мэдээллийг өргөн барих юм цаг хугацаанд болсон байгаа. Тэгэхээр одоо яаралтай одоо төсөө хүрээгээ боловсруулж тэгээд тэр төсөө хүрээнийхээ дагуу жилийнхаа төлөвлөгөөг өөрчлөлт оруулах. За ингээд эх оны төсөв гэдэг ийм цаг хугацааны мөчлөгүүд байгаа. Тэгэхээр одоо бүрдүүлэлт түүний хуулийг хүндэх гэхээр хоёр хамыг нийлүүлчихье гэхээр тод толтаагаж орч болж байгаа гэдэг. 6 дугаар сард орлого тасарчвал дахиад тоддох. Тэгэхээр сар болгон тодтол хийх нөхцөл үүсчих гэдэг. Тэгээ одоо бол нөгөө үндсэн хуулиараа шинэ ерөнхий сайд домлогдсноор өмнөх одоо засгийн газар бүрэн бүрэлдэхүүнээр огцох юм хуультай. Тэгэхээр өөрөө захирамжлаад үр гүйцэтгэж тавьж болохгүй хэрэгцээ орчнууд. Тэгэхээр одоо засгийн газар бүрэлдээгүй байна. Тийм учраас би өөрөө одоо энэ хуулиудыг танилцуулж явж штэ. Засгийн газрын гишүүн танилцуулна гэдэг. Тэгэхээр одоо өнөө маргааш шийдэхээс өөр арга баг. Маргаашийн чуулганаар одоо би гүйцэтгэлүүдийг нь харж байна. Жишээ нь одоо ингээд бүх сайд нарыг өөрчлөөд явна гэдэг чинь боломжгүй болчиход байна шүү дээ. Одоо ингээд гэрээ хилцэл хүлээгдсэн. Тэгээ одоо ялангуяа түлшний асуудлууд ингээд айгүй олон асуудлууд нэн тулгамдсан байна. Тийм учраас бидний энэ дотоод нөхцөл байдлыг дэлхийн хөрш улсууд чинь олон улс чинь тэгж ойлгохгүй шүү дээ. Тийм учраас суралцах цаг байхгүй. Тэрийг бас ойлгох хэрэгтэй. За дээрэс нь бүтэц бүрэлдэхүүн хөндий гэхээр нэг юм төсвийн тодтгол хийгээд нэг сандал ширээ хаяг самбар болоод бага халаас илгээ болох гээд байна шүү дээ. 3000 орчим юм байна. Одоо сул орон тоонууд байна. Өнөөдөр тэр сул орон тоонуудыг чөлөөлж гээд ингээд хэмнэлтүүдийг гаргаж авч байна. Дээрээс нь 5 сарын 31-нд зарлагдаагүй тендерүүд суслагдчихгаар бид чинь 1.3 их найдын хөрөнгө оруулалтын зардалтай байхгүй юу. Тэгэхээр одоо энэ чинь баг 300 орчим тэрбум төгрөгийн л одоо гараад ажил нь хийж байгаа болохоос 5 сарын 31-нд бол мэдээж хөрөнгө оруулалтын зардлаас нэлийн танагдана. Тэгэхээр хэрвээ орлого тасарчвал төсөв тодтохоос өөр замгүй болно. Тэгэхээр 6 сарын гүйцэтгэл харах хэрэгтэй. Тэгэхээр миний ярьж байгаа зүйл юу вэ гэхээр одоо ингээд бүтэц бүрэлдэхүүн ингээ яам тамгын газар хожигнаад эхлэхээр цаг хугацаа бидний хүлээдгүй. Туулын урдны зам дээр ямар байр суурьтай байгаа? Юу ч сайд байгаа юм уу? Одоо би гүйцэтгэлийг танилцчихъя. Ажиллаад явуул. Туулын дараагийн асуудал юу вэ? Туулын дараагийн асуудал хэзээ дийлэх юм бэ? Өнөөдөр төө багтаагаад бүлгийг хуралдуулах зорилготой байна. Их хурлын дараагийн асуудал эцлээ. Тэгээ ер нь одоо одоогийн байдлаар би намынхаа өдөрцөн үйл танилцуулна. Одоогийн байдлаар хүн намтал орлого өгсөн. Туулын урдны зам дээр ямар байр суурьтай байгаа? Туулын урдны зам дээр ажлын хэсэг байгуулна. Хотын удирдлагууд ёс зүйн асуудал бас анхааламжтай. За энийг би одоо ёс зүйн ороогоор ярина. Хотын даргад би бас албан одоо байдлаар хэлсэн. Анхаарал